UB Автоцентр. За, Cosmo брендийн тос тослогооны бүтээгдэхүүн маань Монголын зах зээл худалдаалагдаад 5 жил болсон байна. А энэ 5 жилийн хугацаанд бид Cosmo брендийн тос тослогооны бүтээгдэхүүнийг Улаанбаатар хотоор, 21 аймгаар болгон худалдаалж эхэлсэн. За, юунд маань 2014 оны өвлийн техник үйлчилгээнд бид нэр Cosmo брендийн бүтээгдэхүүнтэй суглаатай энэ худалдаа явуулсан байгаа. Энэхүү суглаа маань бол iPhone 6 болон баал өртөөлөгч гэх мэт олон төрлийн суглаатай бүтээгдэхүүн байсан. Үүн дотроос манай iPhone 6-г манай энэ үйлчлүүлэгч маань 2014 оны техник үйлчилгээнд хоцсонд баяр хүргээд энэ iPhone 6-г хатуулж байна. Энэ Cosmo гэдэг энэ тос юу дараа ингээд солиход ч юм уу эсвэл мартахад ямар ч хамаагүй тос дээр нэмж холж болно. Тийм учраас би энэ тосыг сонгож 58,000 төгрөгөөр шүүртэй нэхэр солиод авсан. Тэгсэн чинь мацтан болсон баяртай. Үнэхээр сэтгэл их хөдөлж баяртай байна. Танай хамт олон ч гэсэн цаашдаа ажлын өндөр амжилт хүсье.